За, ажлын хэсэгт нэг юм бүсэлт байна. За одоо ингээд ховрын тарайлт явагдаж байна. Дэлхийн эдийн хамарсан энэ цар тахалтай холбоотойгоор улс орнуудад хүнсний хангамж, хүнсний доголдлууд үүсэж байгаа. Ялангуяа одоо гол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн экспортлогдох Хойд Америк. Энэ Европын улсуудад ховрын тарайлт үндсэндээ зохион байгуулалтын бүгд үйл ажиллагаануудыг тасалдаж байгаа нь ирэх жил энэ жилийн одоо эцсэхэд хүнсний асуудал дэлхийн хэмжээнд нэлээд хүндрэл учрна. Хүнсний бүтээгдэхүүнд үн өсөх ийм суур нөхцөл байдал бүрлдэж байна. Тэгэхээр та бүгд нэгэнт хүнсний аюулгүй байдлын тухай хууль ажиллах гэж байгаа одоо ажлын хэсгийн хувьд энэ хаврын тарайлттай холбоотойгоор Монгол улсын энэ газар төрөлийн бүс нутгаар ажилламаар байна. Яг өнөөдөр ийм байдлаар Монгол улсын хаврын тарайлтанд шаардлагатай үрийн хэмжээ багаар утгад 20 мянган тонноор дутна. Бид нэг бүх нөөцөө шавхаад орсон солоо оруулж ирж байгаа үрээ оруулаад үгүй оруулж ирээд 5000 орсон. Тэгээд аж ахуй нэгжүүдний 10000 яам 5000 оруулж ирж байгаа юм. Яамны 5000 ачагдж байна. Аж ахуй нэгжүүдийн 10000 бол бас асуудалтай болж байна. Орс улс зарим ачльтай хязгаарлаж эхэлсэн. Ингээд бид тарайлтын хэмжээ эрс багасгаар байна шүү. Энд онцгой анхаарах энэ хүрээнд аваас газар дээр нь очиж бас танилцахыг бас ажлын хэсгээс байнга гороон дарга гишүүдээс бас хүсэж байна. За, илүү очир гүшүү.